Сайн байцгаана уу, та бүхэн өнөөдрийн мэнд хүргэе. За. Бол бүх салбарт болохоор боловсролын салбарт яаж болсон юм бэ олон харахад байхаар төлөөлөөгүй боловсролын салбарт эдийн засгийн болохоор 20 За, тэгэхээр хүмүүсийн байж байгаа хүчний одоо төрөг гэсэн олон улсын байгууллага гарсан байна. За, тэгвэл энэ бол боловсролын салбар бол одоо энгийн тэгэхээр ингээд бас процесс илүү за илүү бол хосолсон сургалт буюу одоо цахим сургалт дээр бид нар хиймэл гэсэн энэ хосолсон сургалтуудыг хийж байна. За, мөн дараагийн хамгийн гол буюу одоо бид нар энэ одоо манай ихтэй сургуулийн хүчин оюутнууд бас нэлээд олон оролцож байгаа. Сурч байгаа гэсэн. Боломжийн тархиас илүү тухайн оюутны хөгжлийн бишүүлийн онцлогт тохирсон тэр дээр нэмэлт хиймэл оюун болон байх оюутны шиг сурах байна бол авч байна. Тэгэхээр хиймэл оюуны хэрэгтэй боловсон чухал нөлөө байна гэдгээс гарч болж байна. За, энэ судалгааны ажил ерөнхийдөө олон хийж ирсэн хэсэг байгаа. За, тэгэхээр энэ сургуулийн байгууллагын болсон үйл ажиллагаа байгаа юм. Болоод байх юм бол бид ямар системээр ашиглаж гарч ирсэн бэ? А тийм нэг орчин болон системийн информацийн ямар болсон бэ гэсэн судалгаанууд хийж байгаа. Тэгээд бол хийж бас ерөнхийдөө бас сонирхолтой байгаа. Асуусан маань бид Монгол 2024 75 хэсэг бол үйл ажиллагаа явуулж байна. Багш тийм ээ да. Аа гэсэн бол наадмаас Тэгэхээр за, тэгвэл сургуулийн ихтэй сургууль нийтдээ 1500 орчим мэргэжилтэн бэлддэг 65 сургууль. Сүүлийн статистик яг хараад байгаа. 1500 орчим сургуулиуд байдаг юм байна л да. За, тэгсэн чинь нэг багш нэг жилийн дунджаар нэг жилийн хичээл дунджаар 5-аас 8 хичээлийг бүгд боловсруулсан юм. Тийм. За, тэгсэн чинь долоо хоногийн 8 цаг гэж үзээд 8 цаг гэж байгаа байхгүй. Тэр дээрээс 15-аас 20 цаг хичээлийг бид байна гэсэн. Тэгээ миний баг бид нар магадгүй системийн үйлдэл яг ингээд бодисын үйлдэл гэх юм бол энэ баг 15-аас 20 цаг багасгаж магадгүй гэж үзээд тийм энэ хийж байгаа гэсэн үг. За, тэгэхээр одоо энэ хэсгээс одоо дараалал байгаа юм л да. Одоо сургуулийн хөтөлбөрийн одоо золиос зорилгоо бидний тодорхой Тэгээд үр дүн бид нар яаж тооцоолох яаж нэг чиглэлээр оролцуулаад бидний одоо хөгжүүлэх талаас авч үзсэн байдаг۔ За, тэгээд сургуулийн төлөвлөгөө одоо тухайн хичээлийн төлөвлөгөө дотор нэг хичээл тэгээ орж байгаа сургуулийн сурган зах оролцоолол хийх. За, буюу нийт идэвхтэй сургуулийн арга дахиад систем сургуулийн аргаар шалгууч юм уу те янз бүрийн болж. За, тэгээд сургуулийн үнэлгээ тавьж буюу оюутнуудаар авсан, багшаар авсан, өөрөөс нь авсан гэсэн судалгааны одоо бүх хэмжээгээр үнэлгээ тавьж авсан хэсгүүдийг би одоо энэ систем дээр оруулах болох юм аа гэж тэгэхээр тооцоолж байна. Одоо хэсэг хэсэг бол системийн. За, тэрний дараа харин одоо системээр ажиллах болж болохоор оюутнууд сургуулийн орчин үүсэх. Тэгэхээр бас хамааралгүй байгууллагаас. Тэгвэл ямар болох юм бэ гэж бодож үзэж байгаа байхгүй юу? За, энд дээр болохоор хэн оюутан шалгахад мэдээллийг яаж мэдээлэл ашиглах юм бэ гэдэг мэдээллийг авах шаардлагатай байна. Системийн мэдээлэлээр хандах мэдээж. За, энэ дээр оюутны мэдээлэл зам нийтийн өгөгдлийг оруулах нийгмийн хэмжээ байгаа. Яагаад гэх юм бол одоо манай шинжлэх ухааны технологийн сургуулийн мэдээлэл технологийн сургууль 2 3 хичээлээ жил 40 орчим 2 оюутан сурч байгаа. Нэг бол нэгээс өдөр авсан. За, зарим нь ярьж байгаа. А тэгвэл тэр хоёр хэмжээний систем шийдвэрийн албан байгаа байхгүй юу? Тэгэхээр бид нар магадгүй оюутан төлөөс одоо нэг сонсох хэллийг илүү одоо нэг чиглэлд оруулах ёстой ч юм уу, тийм. За, магадгүй сонсголын бишүүд оюутан хичээлээр тавих ёстой илүү сонсоо бичгийн илүү байх хэрэгтэй юм тийм. Тэгэхээр энэ мэдээлэл оруулах юм манай тийм оюутнаас цааш таны хичээл ингэж ийм байгаа, та тэр энэ хичээл бол бид байна гэсэн мэдээлэл. За, тэгэхээр өмнө нь байдлыг хянах ёстой. Тэгэхээр шалгалт үзүүлэх. За, тэгвэл одоо бидний энийг бас болсон ерөөсөө тэгж мэдээ гэсэн бид нар тэгээд энэ холбоо бид нар гэсэн. За, одоо бид систем юу юм Магадгүй одоо манай дээр байгаа Тэгэхээр бол магадгүй тухайн нэр байгаа, хэдэн дагуу тэгээ өмнө холбоо юу байгаа, дээр нэмээд холбогдсон байсан гарч ир байгаа тийм. Магадгүй хоёр хэсгийн хооронд дээр нэг зүйлс магадгүй. Тэр тоон зүйлс магадгүй, тэр зүйлс магадгүй. Энэ байх бид нар шаардлагатай байна. Одоо суралцсан хүмүүс бид нар тооцох магадгүй бид нар сургалтын төлбөрийн үнэлгээ хийх. За, тэгээд сургалтын орчны төлбөрт одоо яг хичээлийн төлбөрт нь орсон буюу яг ийм. Тэгэхээр чинь Google Form чинь Excel хичээл гэдэг талаар ингээд ингээд тайзан хийгээд байдаг бол одоо манай бид нар ингээд эцсийн датаа орчмоор нэг боловсон юм байна. Бид нар ингээд буцаа тайзан хийгээд байдаг. Үүний төлөв бол нэг өгөгдлийн датанаас бараад ийм. Тэгээд сургалтын нээлттэй систем хийгээд ашиглаж байна. За, тэгэхээр үүний холбоотойгоор шалгалтын үүсгэх юм. Одоо та бид энэ хичээлээр ийм 16 оны эхний хичээл ашиглаж байгаа бол ийм шалгалтаас шалгах шаардлага байна гэдэг үгээр авч байгаа үндэ оруулах шаардлага байна гэж үзэж байна. За, тэгэхээр хичээлийн төлбөртэй уялдсан сурах хичээл. За, бид нар чинь ерөнхийдөө за ерөнхийдөө ийм байна гэж онлайнаар интернетээс ингээл хайгаад үздэг тэгвэл энэ хичээлийг та ийм замаас замын санал болгоод одоо нэг 5 сарын болохоор бид нар илүү хурдан үзэлтэй илүү бас яг шилдэг мэдээлэлтэй олон нийт сургуулийн үндсэн дээрээс бид бас цаашаа бид нар заах бас бодож үзэж байна. За, тэгээ эдгээр сургалтын арга барилыг сонгоход бас туслах гэсэн ийм боломж ерөнхийдөө нээлттэй байна. Тэгээд үгж төсөөлж тэгээд ерөнхийдөө үндэсний хэрэгтэй байна гэж ерөнхийдөө бодож байна. За, тэгээд энийг ямар ч тушаал үр дүн гараад магадгүй бидний 17-оос хэрэгжээлийн нийтлэлийг сайжруулах орчуулгыг бол бид нар магадгүй бид нар өөрсдөө оруулах боломж гэж болж байна. За, тэгэхээр ерөнхийдөө бол AI-г оролцоож одоо энэ хөтөлбөрийн төлөвлөгөөнд боловсруулах үйл боломж байна гэж төсөөлж байна. Боловсролын салбарт AI-ийн үр дүн нэвтрүүлэхийн тулд багш нарыг AI интеграцийн чадвартай болгох за шаардлагатай гэж үзэж байна. За, тэгээд багш нарын хиймэл оюун ухааны ерөнхийдөө холбоотой мэдлэг дэвшүүлэх, багш нарын AI системээс үр дүнтэй ажиллах бэлтгэх шаардлага байж магадгүй. За, тэгээд системийн арчилгааны нэмж шаардлагатай нэмэлт одоо тэр хөнгө алгоритмуудыг нэмж оруулах зүйлийг сайжруулах боломж бас байгаа юм ба. Хамгийн гол нь бидний одоо энэ системийг одоо үүсгээд бий болгосон одоо бидний аюу хамгийн хэцүү нь магадлалын тайлан гэдэг асуудал биш үү те, маш олон хуудастай, маш олон нэгээс. Яваад байдаг. Персоналаас нэгээд маш их олон хичээл зүтгэл гарсан өөрсдөө бид нар хийдэг нэг одоо нэг гол ажил байдаг шүү дээ. Тэгэхээр тухайн хутлын одоо бид нар систем дээр бүх мэдээллүүдээ оруулчихсан 1 2 жилийн бүх датаг ашиглах юм бол бид нар магадлалын тайлан системээс авах боломж нь яагаад байж болохгүй бэ гэдэг үр дүн гаргах зорилготойгоор энэ системийг ерөнхийдөө одоо бид нар судлаад тухайн хэмжээнд хэлж байна. За, тэгэхээр анхаарал сонссон баярлалаа. За, дээр нэмээд дөрөв хийж байгаа ажил байгаа учраас өөрийн гэсэн үзэл бодлоор за тэгээд бас надад эхлэх юм бол маш их тус болно гэж үзэж байгаа шүү. Маш их баярлалаа..